My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 12 Эрдэнэ бэлгийн булган тамир. Жохон дайгуу дуулах дуртай. Тэгэл дандаа гэртээ ганцаар байхдаа дуулдаг. Зайгуу жоохон хаалттай хөхт үйсэн айлын ганц. Нуудын тормолцод Амин үрмийн бүртэлзээд байна. Тэгээ маш сонирхолтой сонголт байсан. Тэгээд тэрийгээ ч гэсэн чи айгүй гоё тийм мэдрэмжээр харуулсан гэж бодож байна. Тэгээд баярлалаа. Надад бол өөртөө үнэхээр гайхалтай мэдрэмжийг өглөө. Энэ дуу дахин шинээр юм шиг дуулж чадлаа. Ямар гоё мэдрэмжээр дуулсан юм бэ? Тэгээ ийм гоё тембрээр ямар ч дуу дуусна их гоё сонсогдно гэж би хувьдаа найдаж байна. Бид нар ч бас уран бүтээлч дуучин хүмүүс учраас бас нөгөө гоё дуулж байгаа дуултыг сонсоход өөрөө ирэхгүй ингээд салгалж байна. Салгалтал дууллаа. Тэгээд том амжилт хүсье аа. Гоё байлаа. Баярлалаа. Нарийн гоё мэдрэмжтэй үнэхээр дотроос чи дуулж чадах, цаашдаа ч чадах ийм л дуучин байна. Манайх сайхан бүл нэмсэн одоо гуруулаа хүмүүстэйгээ хүмүүстэйгээ хамт амжиж байгаа. Тэгээд хүүхдтэй болох чинь үнэхээр гайхалтай юм байт юм бэлээ. Яг эцэг ихэ үнэхээр ойлгож эхэлдэм юм бэлээ. Тийм R&B стилд оруулаад уянгийн гоё грууфтэй мэдрэмжтэй гоё дууллаа. Хөгжимчтэйгээ бас гоё нийлсэн байна. За баяр хүргэе. Над үнэхээр таалагдлаа. Дуулахаас илүү чиний үсийг харсараа таарлаа. Бодлоо одоо тоосон. Үнэхээр гоё. Их гоё зөөлөн. Тэгэд энэ дуу би энэ ийм хоолоогоор сонссон чи үнэхээр таалагдлаа. Өнөөдрийн шалгалтын онцлон тэнцэх хүн бол Эрдэнэ бэлгийн булган тамир. Баяр хүргэе. Баяр хүргэе. Гадаадын болон өөрийн орны зохиолчдын дуунарыг дуунуудыг маш гоё эвтэй уртаа дуулдаг юм хөөхт. Ямар ч дуу өөрийнхоо дуулдаг. Сош нэр дууллаа өөрийнхоо. Тэр нуглаанууд нь ямар гайхалтай сонирхолтой бор их гоё зохицож тэрийг байх гоё нийлэмжтэйгээр дуулж чадчихна. Чи бол мянгасан утас шиг тийм мэдрэмжтэй, уран хөрөө шиг уралч чаддаг, өөрөө их гоё тембертэй. Тэр болгоо одоо Монгол эрэгтэйчүүдийн дунд байдаггүй тембер байгаамаа. Наран хүртэл өнгөнэмнэ. Намай хангарасан афимин хайра. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 12 Эрдэнэ бэлгийн булган тамир.